За төсвийн тодтол заашгүй их шаардлагатай болсон. Энийг бол одоо дэмжиж байгаа. Өнөөдөр маш олон хүнээс тэр дундаа манай зүүн бүс нутгаас төрийн цэргийн байгууллагын офицер ахлагч нар маш ихээр мессеж бичиж байна. Энэ төсвийн тодтолд төрийн цэргийн байгууллагын цалингийн нэмэгдлийг 40-оос илүүгүй хувь, за мөн тэтгэврт гарахдаа нэг удаа авдаг тэтгэмжийн хэмжээг үндсэн цалингаас тооцохоор тусгасан байна гэдэг асуудлыг маш их асууж байна. Энийг бүр аль бие усаар асууж өгөөч гэдэг асуултыг одоо маш ихээр илгээж байна. Тийм учраас энэ дээр маш тодорхой хариулт өгөөч. Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт 14,400 төрийн албан агчийг одоо цомгдох болж байгаа шиг байна. Тэгээд эндээс одоо 6,600 одоо хоосон оромтоо байгаа. Энэний цалингийн хэмнэлт эхний хагас жилийн байдлаар хэдэн төгрөг байгаа юм бэ? Энэ хаашаа шилжиж ямар зохицуулт руу орж байгаа вэ гэдэг дээр энэ хоёр асуултан дээр тодорхой хариулт өгөөч. Тэгээд араас нь тодруулъя. За болдын чахлан сайд. За Отгонбай гишүүний асуултанд хариулъя. Сая Монгол Ардын намын бүлэг хуралдаад улс төрийн шийдвэр гаргацсан. Тийм учраас засгийн газар энийг буцааж бид татах нь эсвэл энэ дээрээ санал хураагаад шийдэх үү? Аль нэг хэлбэрээр нь шийднэ гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хууль бол ямар ч байдлаар одоо яригдахгүй нэ гэсэн үг. За гэхдээ би энд бас яагаад юу энэ хууль орж ирсэн бэ гэдэг тал дээр бас тайлбар хэлэхгүй болохгүй. Бид төр данхааж ийн гэж ярьдаг. Монгол улсад 2.3 сая насан туршидтэй. За хөдөлмөрийн зах зээл нь 1,500-аас 1,800 мянга гэж ингэж яригддаг. За 230 мянган төрлийн албан агч байна. За тэгэхээр хувийн хвшилэн байна. Энэ өрсөлдөөнд хүчин мөхсдөж байгаа. Хөдөлмөрийн зах зээл дээрээс төрийн алба бол соронз мэд энэ хүний нөөцийг сорж авдаг. Тэгэхээр бид энэ өнцгөөс нь харах юм бол том хөдөлмөрийн зах зээлээ бас хамгаалах хэрэгтэй. Энийг хамгаалах хэд хэдэн арга замууд мэдээж байгаа. Эдийн засгаар нь дэмжих, татвар мөнгөний бодлогоор дэмжих, за мөн одоо хүний нөөцийн бодлого төрийн албаны хуулийн бас шинжилэлээр бид одоо дэмжиж энэ тэнцвэртэй болгож авч явах ёстой юм байна. Тэгэхээр төрийн албаны хуулийн дотор хэд хэдэн одоо төрийн албыг одоо илүү хэрэлттэй болгох, за мөн одоо энэ хөдөлмөрийн зах зээлийг одоо тэнцвэргүй болгосон энэ хэд хэдэн шалтгааны юмнууд байгаа юм. Жишээ нь тэр 36 сарын одоо тэтгэмж байна. 36 сар хүртэлх. Тэр энэ анх орж явахдаа бол зорилго нь өөр байсан. Төрийн албан хаагчийг ажлын местэн дээр нь он удаан жил тогтвор суурьшилтай байлгах. За гэтэл энэ зорилго маань одоо олон жилийн явцад зорилгоосоо гажуудсан. Одоо 2 жил, 3 жил, 4 жил, 5 жил одоо тэтгэврт гарах насаа дөхөөд ирэхээр энэ хугацаанд ажиллаад тэтгэмжинд хамрагдаад явдаг. Ийм шат дамжлага, ийм байдалтай одоо зорилгоосоо гажсан гэсэн үг. Гэх мэтлэн ийм зүйлүүдийг одоо өөрчилж гэсэн ийм одоо санаатаагаар зорилготой орж ирсэн ийм өөрчлөлтүүд байгаа юм. За гэхдээ одоо бүлэг дээр ийм шийдвэр гарсан учраас одоо бүлгийн шийдвэрийг дагаад явна гэдэг дээр битээ хэрэгэлзээрэй. Бүлгийн шийдвэр маань одоо энэ хуулийг татаж авъя гэсэн шийдвэр гарсан шүү дээ. За Отгонбай гишүүн нэмж тодруулъя. За сая аудитын дүгнэлтэнд төрийн албыг ажлын бүтээмж талаас нь авч үздэг энэ тогтолцоог одоо бас бий болгох чиглэлээр бас санал дүгнэлт хэлж байна. Тийм учраас цаашдаа бол ер нь төрийн албыг одоо цомхон чадварлаг байх ёстой гэдгийг бол би дэмжиж байгаа. Цаашдаа ч ер нь тэр чиглэл рүүгээ явах бах. Тийм учраас ер нь энэ төсвийн тодтол дээр энэ аудитынхны гаргасан энэ дүгнэлтийг бас манайхан нэлээд нухацтай тал талаас нь бас авч үзэх ёстой гэж би хувьдаа ойлгож байна.
Жишээ нь сая бас дурдгаж штэ. Хэрвээ саяны төрийн албаа агч нарын цомогтгол явуул энэнийг дагсан жишээ нь нэг удаагийн тэтгэмж их чинь 26.8 тэрбум төгрөг гарах юм байна. Жишээ нь энэ удаа хаана яаж энийг шийдэх юм бэ гэдэг. Олон асуултын тэмдгүүд гарч байгаа учраас бид бүхэн цаашдаа энэ аудитын дүгнэлтэн дээр нэлээд одоо За Отгон байр гишүүн санал хэллээ. Баярмагнаа Баярбатар гишүүн.